Дорногов аймгийн Төвцэгт цоо шинээр сүндэрлэн болсон Дорногов зочид буудлыг танилцуулж байна. Манай зочид буудал нэг дор 52 өрөөндөө 110 хүн хүлээн авах хүчин чадалтай. Орчин үеийн загварлаг интерьер экстрэртэй. Буудлын гол хэсэг нь 1-6 давхар хөдөл. Нэг тарагдах нь гайхалтай мэдрэмжийг танд төрүүлэх болно. Мөн манай буудлын ресторан нэг дор 80 хүн хүлэн авах хүчин чадалтай. Хориос 40 хүний хурлын танхим, 12 хүний багтаамжтай 2 VIP өрөөтэй. Манай буудал нэйл спа салон, өсчин, гоо сайхан, алжаал тайлах барай, кофе шоп, брендинг дэлгүүр, шин технологийн зогийн студи, хүүхдийн тоглоомны өрөө. Зочид буудлын өрөөнүүд маань зочид та бүхнийг тав тухыг бүрэн хангах хуудас, цэвэрхэн тав тухтай, сайн чанарын цагаан хэрэглэлтэй, эрүүл ахуйн шаардлага хангасан нэг удаагийн хэрэгсэл. Univision, Wi-Fi, мини бар гэд бүх хэрэглээ хангаж өгсөн. Өрөө бүр тагттай, цэлгэр цонхтой бол та бүхэн тухлан амранга сайн шанд хотыг тойлдон харахад гайхалтай мэдрэмжийг танд төрүүлэх болно. Та бүхэн тухлан үйлчлүүлээрэй.